Сайн мэцгаана уу? Намайг Гишиж Аал гэдэг. Би Monlogistic Cargo компани захиалгын мэргэжилтэн байна. За, өмнө нь бол би болохоор яг өглөө эрт хамгийн эхний автобусанд суугаад ажилдаа ирээд яг цагтаа амжихын тулд бол ирдэг байсан. Ажлын 5 өдөр бол 3 өдөр нь сургалтантай байдаг. 2 өдөр нь бол би өглөө дүүгээ хүргэж өгдөг. Манай компани энэ жилээс одоо уян хатан цагийн системээ өөрчлөөд 10-аас дээш километртэй амьдардаг хүмүүстэй зориулагдаад 10:30 хүртэл ирэх боломжтой болсон. Тэгээд сургалттай бол би өглөө эрт ирээд орой эрт хараад оройн сургалтанд бол амжиж суудаг. Манай уян цагийн систем байгаа учраас би дүүгээ сургалтанд хүргэж өгчөөд ажилдаа бол 50 ирдэг болсон. Хэрвээ та манай компанид орох гэж байгаа бол хол гэртээ гэж санаа зоволтгүй сургуулийн хүүхдээ сургуультанд хүргэж өгчөөд 50 ирэхэд бол болно.